Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр бүгдээрээ сургууль, цэцэрлэг, дэлгүүр, олон нийтийн газар байрладаг тэмдэг, тэмдэглэгээтэй танилцацгаая. Багш нь та нарт нэгэн сонирхолтой зураг харуулна. Та нар анхааралтай ажиглаад энэ хүүд юу тохиолдсныг бодож үзээрэй. Энэ хүүхэд энэ тэмдэглэгээг мэддэггүй учраас халтираад ойжчихсан байх шүү дээ. За, тэгвэл энэ тэмдэг шар өнгөтэй хүн галтарч байгаа дүрстэй энэ тэмдгийг бол халтиргаатай газар байрладаг тэмдэг байна. Халтирах аюултай газар байрлуулдаг энэ тэмдгийг хүүхдүүд ээ мэдээд аваарай. За, одоо багш нь дахиад нэг сонирхолтой зураг харуулна. Энэ бяцхан охин гарах гарцаа олохгүй байна гэнэ. Хүүхдүүд ээ, охинд туслаарай. Энэ хоёр хаалганы аль хаалган дээр очивол хаалгаар гарч чадах бол? Охин маань гараад ирлээ. Ямар их баяртай вэ гэж. Хаалганы дээр байрлаж байгаа тэр тэмдгийг хараарай, хүүхдүүд ээ. Ямар тэмдэг вэ? Ногоон өнгөтэй үсэг сумаар дүрсэлсэн энэ зураг бол гарах гарцыг заасан тэмдэг байна. За, багш нь дараагийн зургийг танилцуулъя. Дөрвөлжин дэвсгэр дээр алхаж яваа хүний дүрстэй энэ зураг бол явган хүний гарцыг заасан тэмдэг, тэмдэглэгээ байна. Хүүхдүүд ээ, та нар зам гарахдаа заавал явган хүний гарцаар гарах хэрэгтэй шүү. За, гарцаар гарахдаа бас баруун гар талаараа зөрж явах хэрэгтэй юм биш үү, хүүхдүүд ээ. Шатаар өгсөж уруудахдаа баруун гар талаараа зөрж явах нь ээ. Дугуйгаар зорчихдоо ч бас баруун гар талаараа зөрөх хэрэгтэй юм биш үү, хүүхдүүд ээ. Одоо бүгдээрээ нэг сонирхолтой тоглоом тоглоё. Энэ ямар тэмдэг тэмдэглэгээ вэ, хүүхдүүд ээ? Анхааралтай хараарай. За, тэгээд анхааралтай хараад доорх хоёр зургийн аль нь тохирохыг сонгоорой. За, тэгвэл тохирох зураг нь энэ байж хүүхдүүд ээ. Хүүхдүүд яаж вэ? Гарцаар гарч байгаа ах нь. Охин халтираад уначихжээ. Хүүхдүүд ээ, энэ охинд туслая. Доорх хоёр тэмдгийг анхааралтай хараад аль тохирохыг нь олоорой. Хүүхдүүд ээ, та нар гэр бүлийнхэнтэйгээ ярилцаад өөр ямар тэмдэг тэмдэглэгээ байдаг талаар мэдэж аваарай. Б Пүрэвдолгор. Сайн байна уу? Нар мандаад өглөө боллоо. Намайг дуудаад сэрээрэй гэлээ. Нойрмөглөлгүй босоод гадаа гарлаа. Надтай бүгдээрээ найртай мэндлээ. Цэлмэг тэнгэрийн алтан наран цовоо хүү минь сайн байна уу гэлээ. Цэнгэг агаар шувууд цэцэг цөм надтай инээж мэндлээ. Аав намайг тэврэн өргөөд амгалан нойрсов уу миний хүү гэлээ. Ээж минь намайг энхрийлэн үнсээд Энэ өглөөний мэнд хүргэе гэлээ. Өвөөгөө би угтаад мэндэлнэ. Өнөрөөтэйгөө би уулзангуутаа мэндэлнэ. Эмээтэйгээ би ээлдэг мэндэлнэ. Энхээтэйгээ би заавал мэндэлнэ. Сайн байцгаана уу бүгдээрээ. Хүүхдүүд ээ, мэндэлж сурцгаая. Шувуудаа хайрлая. Шувууны хиймэл үүр. Хүүхдүүд ээ, та нар шувуудыг хайрладаг бол тэдний амьдрах орчинг мөн байгалиа хайрлаж яваарай. Шувуу бүхэн хавар өндгөө гаргах тохиромжтой газрыг хайдаг. Энэ үед шувуунд хиймэл үүр хийж өгдөг. Үүр байрлуулснаар шувуудын тоо толгой нь нэмэгддэг байна. Хүүхдүүд ээ, хот газар амьдардаг шувуудад үүрлэх газар хомс тул тэдэнд үүр засаж өгөөрэй. Хүүхдүүд ээ, байгаль, шувуу, ан амьтдаа хайрлаарай. Мөн хамгаалаарай. Хүүхдүүд ээ, тоглоомоо найзтайгаа хуваалцаж, хамтран тоглож байгаарай. Сайн сайхныг бусадтай хуваалцах, эелдэг зөөлөн харилцах нь бусдыг ч өөрийгөө ч баярлуулдаг юм шүү. Хүүхдүүд ээ, ахмад настанд туслаарай.